санах хөвгтөдөө өнөөдөр энгийн хөдөлмөрийн зэмсэгтэй танилцсан химнэлийн дасгал хийцгээе. Анхааралтай сонсоод дагаад нэрлэрээ. Энд ямар хөвчмэн болон хөвгтөдөө энэ бол дуутмаг. Хоёр гартаа нэгээр нь байран хооронд нь хавсаргаж тосоор нь тавилдаг хөвчин байх нэ. Харин энэ ямар хөвчин юм бол? Энэ бол шигшүүр. Хоёр гартаа нэгээр нь хавсаар нь байран сэгсэрж тавилдаг хөвчин байх нэ. Аа тэлэрэ хөвгтүүдээ шигшүүр. Шигшүүр дуутмат. Дуутмат. Сайн байна хүүхдүүдээ. Энэ ямар амтан бэлээ хүүхдүүдээ? Сайн байна. Ирвээхээ хэмжээгээрээ ямар байна вэ? Зүг байна. Том болон жижиг хэмжээтэй. Хүүхдүүдээ өнөөдөр бүгдээрээ ирвээхээ настаа хамтдаа химнэлийн дасгал хийцгээе. Том ирвээхэн дээр нэг удаа, жижиг ирвээхэн дээр хоёр удаа алгаа ташин шиг хөөхтөдөө. Том, том, жижиг, том. Том, том, жижиг, том. Сайн байна. Одоо хөгжмийн аялгаанд химнэлийн дасгалаа хийцгээе. Савхаар сэгсэрч дуурдаг тогломоор мөн алга ташин химнэлийн дасгал хийж болно шүү хүүхдүүдээ. Аа мэдээдээ савхаар химнэлийн дасгал хийхдээ аюулгүй байдлыг хангаж анхаарал болгоомжтой тоглолаарай. Сайн оролцсон.